За сайн бацгаана уу. Бүгдэд эзний өдрийн мэнд хүргье. Амен. За би та бүгдээс нэг асуулт асуумаар санагдаж байна. За нэг асуулт асууя. За та дотроо хариулаарай. Тэгээд сайн бодоод танд урд нь маш дотн байсан. Одоо дотн байхаа болчихсон. Харилцаа болчихсон. Магадгүй бүр ингээд дургу болчихсон. Дайсан гэж хэлж болдог бол дайсны одоо категорид хүртэл орцсон. Тийм урд нь найз байсан тийм хүмүүс танд байдгүй. Та дотроо бодоорой. Миний бодлоор хүн болгон байгаа. Тэ? Урд нь яалтчгүй дотн байсан. Маш гоё харилцаа явж исэн. Сайхан найзландаа гэж хэлсэн чинь хэсэг хугацаа өнгөрсөн чинь нэг мэдсэн чинь бодхоож болцсон. Гинт өнөөрөө манай ийм найз над байсан штэ гэ. Эсвэл сүүлдээ таарахад л бүр ингээд дургу хүрдэг нэг юм цутаадаг болцсон. Бүр тийм хэмжээнд болцсон хүмүүс бидний хүн болгонд байдаг те. Миний бодлоор энэ дэлхий дээр байгаа 8 тэрбум гаруй хүмүүсийн за одоо яг найзлах насандаа хүрсэн хүмүүсийнх нь бүгд яг миний бодлоор яг юм хүмүүс байгаа. Яаж ч утсан ба. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энд нэг ийм зүйл байгаа байхгүй юу? Хүн төрлөختний биш үү те харилцаанд одоо энд сууж байгаа итгэгч бай, итгэгч мөн ч бай биш ч бай бидний харилцаанд нэг вирус байгаад. Маш аимшигтай, хортой вирус. Тэгээ тэр вирус нь шүү дээ те. Тань нөгөө хүний онцлогоос шалтгаалаад ямар сул талтай, ямар онцлогтой, ямар сэтгэлийн шарх травматайгаас шалтгаалаад мутацид орж идэг. Тийм учраас тухайн вирус хүн болгоныг өвчлүүлж чаддаг. Тийм учраас хүн болгонд тийм хүн байгаа гэж хэлдэг. Маш гоё найзууд байсан чинь нэг мэдсэн чинь эсрэг тэ найз байхаа болцсон. Тэгэхээр тэр нэг юм харилцаанд хүн болгоны эв нэгдлийг буснуулж идэг, үл ойлголцлыг бий болгож идэг тийм нэг аимшигтай муухай вирус байгаад байгаа. Тэгээ ямар зүйлийг ярьж байгааг та бид нар ойлгож байгаа. Тэ ямар хүчнээс тэр өвчлүүлэгч, харилцааг өвчлүүлэгч хүч хаанаас гардгийг бид нар Библийн дагуу ямар хүчнээс гардгийг бид нар мэдж байгаа тэ. Сатаны хаанчлал гэж Библи хэлдэг. Орчлын ертөнцийн дээрхтээ хүн төрлөختний түгэндх олон уншинтай хамгийн алдартай ном болох Библиэд энэ дэлхийн ертөнцийг сатаны хаанчлал захирж байгаа гэж хэлж байгаа. Чөтгөрүүд, ёрын юмс сүнслэг хүч, харанхуйн тэнгэрлэг хүч, ёрын юмс сүнслэг хүч. Тэр хүчнээс энэ аимшигтай вирус хүн болгоны харилцаа руу тэр отгоо итгэгч нар л хүртэл дайрж идэг. Тийм учраас маш гоё дотн байсан мөртлөө нэг мэтгэд дургу болцсон харилцааны асуудал бидний дунд хүртэл байж байгаа. Тэгэхээр хинээс үл шалтгаалаад хэлбэржиж идэг тийм аимшигтай вирус сатаны хаанчлаас тэр дайсныг ялгуур тэр үйлдвэрлэж бид нар руу тэрхүү сумаа илгээж чаддаг тэр аимшигтай хүч байгаа. Тэгэхээр тэр хүч тэр вирус шүү дээ те маш залтайгаар, маш хүчтэйгээр, маш тууштайгаар, маш их дата баазтайгаар таны хэн гэдгийг чинь бүр мэдж байгаа. Тантай нөхөрлж байгаа таны хамгийн дотны найз чинь хүртэл бүрэн мэдж байгаа. Бүрэн мэдж байгаа шалтгаан өөрөө тэр түүхийг бий болгоцсон тий. Өөрөө тэр бидний тэр хуучин хинбэ инх тайван итгэл ирэхээс өмнөх инх тайвны хинбэ гэдгийг сатан өөрөө бий болгож биднэр рүү ингэж боолчилж ирсэн тийм аимшигтай нэгэн учраас тэр дата бааз нь маш их байгаа учраас Бата Доржи хоёрын хооронд нь дорн дайсагна болчих чадна. Итгэж байсан ч гэсэн. Тийм аимшигтай хүч байгаа. Тийм учраас хоёр дахь асуулт асууя танаас. Та одоо яг энэ өргөөнд байгаа таны дотн хажууд чинь сууж байгаа дотны найзтайгаа та 10 жилийн дараа яг одоогийн шиг дотн байж чадна гэдэгтээ та хэр итгэлтэй байна? Итгэл маш бага те. Магадлал ба шүү. За заавал энд байхгүй. Зүгээр ингээд энэ амьдрал дээр энэ тэнд байгаа итгэж мөн ч бай биш ч бай. Нөгөө гой дотны найзтайгаа 10 жилийн дараа гэсэн чи яг одоогийн шиг дотн байж чадна гэдэгтээ бид нар хэр итгэлтэй байж чадах вэ? Маш бага те түрүүн бид нар маш тодорхой ярьсан. Маш нэг хүч, маш аимшигтай хүч ажиллагаанд орж байгаа. Тийм учраас ийм өвчлөл байгаад байгаа. Тэгэхээр ингээд ярангууд нэг ийм бодол төрдөг. Магадгүй тань төрөх байх. Байдаг л зүйл штэ гэдэг. Найзууд ирж л байдаг, явж л байдаг те. Цэцэрлэгт байхад цэцэрлэгийн найзууд гэж гоё явж исэн те. Хоол молоо хуваагаал явж исэн. Гоё найзууд сургуульд орсон чинь баяртай гээл. За дараагийн найзууд гээл. Сургуулийн найзууд 10 жилийн найзууд 12 жилийн найзууд гээл сайхан явж байгаа. Насан турш та миний гал хамууд мамууд явж исэн чинь их сургуульд ороод дахиад байхгүй. За дараагийн найзууд хүлээгээл. Их сургуулийн найзууд гээл. Гэсэн ажилд орсон чинь ажлын найзууд гээл.
Тэгээд цуглаанд ирсэн чинь за боли цуглаанд хүссэн үсээгүй ингээд нэг цаагаараа ингээд солигдоод байдаг штэ. Байдаг л зөв штэ гэд. Ирж л байдаг явж л байдаг. Угаасаа үе дагаад ингэдэж штэ гэд. Цуглаанаас олсон чинь тэгвэл шин цуглааны найзууд. Цуглаанаас солихгүй байсан ч гэсэн нөгөө ихний найзууд нь яваад цуглаанд явахаа болоод дахиад орж ирсэн шинэ найзууд нь дараагийн найз нь болоод ийм байдал чинь угаасаа амьдрал штэ. Байдаг л зөв штэ ингээд гэж бодож магадгүй. Ийм бодол угаасаа төрдөг. Тэгээ энэ үе штэ те дэлхийд харьяалагддаг, Тэнгэрийн хаанчлалд харьяалагддаг биш. Дэлхийд харьяалагддаг үйл итгэгчдийн хувьд энэ үнэн байж болно. Тэнгэрийн хаанчлалд харьяалагддаг, Тэнгэрийн хаанчлалыг иргэн боссон итгэгч, Христ итгэгчдийн хувьд энэ нь тис өөр байх дуудлагатай. Тис өөр байх ёстой ийм нөхөрлөл байна. Бидний хувьд шал өөр байна. Яагаад вэ гэхээр хэрв хоёр итгэгчгүй хоорондоо найзлж байгаа тохиолдолд, найзлж байгаа гэдэг найз нөхөрлөл ярьж их үед тэр нөхөрлөл нь мөнхийн нөхөрлөл байгаа. Солигдохгүй, дуусахгүй. Мөнхөд нөхөрлөл. Өөрөөр хэлбэл амьд итгэвтэй гэж ярьдаг. Тэгээд цаг хугацаа өнгөрөх тусам улам гүнзгий ирж идэг. Улам олон талтай улам гой цэцгэлэн дэлгэрж идэг. Тэгээ өн мөнх эхлэх үед бүр төсөөлхийн аргагүй нөхөрлөл болно. Яагаад гэхээр одоо бид нар үзсэн бүр маш өвөрмөс нөхөрлөлийг энэ дэлхий дээр эхэлдэг байхгүй. Тийм учраас тэр нь Христ итгэлийн амьдрал гэж хэлдэг бас аврагдсан хүний мөнхийн амьдрал нь хүртэл энэ дэлхий дээр эхэлдэг гэж ярьдаг. Тэр нь нөхөрлөлөөр илэрж идэг. Христ итгэгч хүмүүсийн хаанчлал нь энэ дэлхий дээр эхэлж байгаа. Тэгэхээр үргэлжлэх хугацаанд ингээд байрын солигдонгууд цаг хугацаанд те ингээд дараагийн хамт олон руу оронгууд нь өнгөрсөн за баяртай гэдэг биш гэсэн. Үнэн мөнхөд улам гүнзгий болж ёстой. Ийм дуудлагатай, ийм онцлогтой Библийн дагуу. Уг нь бол за тэрнээс гадна бас энэ дэлхий дээр бид нар хувь тавиландаа хүрэхэд заяа. Энэ дэлхий дээр бид нар дуудлагадаа, зорилгодоо хүрэхэд одоо нөгөө нэг амжилт гэж ярьдаг те амжилттай амьдрахад хувь тавиландаа хүрээд улам гайхалтай үр жимстэй сайн сайхан амьдрахад Христч найз нөхөрлөл бүр хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг. Бүр хамгийн чухал нь. Мөнгөтэй байх тэр эд хөрөнгө нь гол үүрэг гүйцэтгэхгүй. Эрүүл мэнд ч гол үүрэг гүйцэтгэхгүй. Нэр алдар байр суурь ч гол үүрэг гүйцэтгэхгүй. Тэгээ одоо хаанчлалын байнга ярьдаг. Тэр өв хөрөнгө Христ итгэгчдийн үед жинхэнэ өв хөрөнгө бол эд баялаг биш. Хүн гэж ярьдаг те. Хүн. Нөгөө найзч яриад байгаа байхгүй. Тийм учраас Есүс Христ явахдаа дагалдагч бэлтгэж хэлсэн те. Өөрөөр хэлбэл найзуудаа бий болгоо гэж ярьж байгаа. Тэгээ энэ дэлхий дээр эхэлж байгаа үн мөнхөд үргэлжил. Тийм учраас тэр найзууд тэр нөхөрлөл одоо бид бүгдийн их нөхөрлөж байгаа тэр нөхөрлөл нь өөрөө бидний жинхэнэ нөгөө дуудлагадаа хүрэхэд, хувь тавиландаа хүрэхэд нөгөө сайн сайхан ганцаардахгүй, элбэг хангалуун, ялалттай, дараагийн төвшөнд улам адал явдалтай амьдрахад ганц гол хүч нь ерөөсөө л найз нөхөд байгаа байхгүй. Христч найз нөхөд. Тэгээ уг нь бол ийм. Тэгэхээр ардаа үргэлжилсээр байдаг, үр жимс гаргасаар байдаг ийм уг нь нөхөрлөл байгаа. Христ итгэгчдийн үед. Тэгэхээр түрүүний ихний ирж л байдаг, явж л байдаг гэдэг нь худлаа гэсэн үг тийм. Тэгээ гол хөдөлгөх хүч нь найз, нөхөрлөл, ард тал нь, хамгаалалт нь нөгөө найз нөхөрлөл болж идэг байгаа. Тэгээ тийм учраас түрүү ихэндээ ярьсан нөгөө нэг энэ өвчлөлт хүн болгонд байгаа энэ өвчлөл вирус хүн болгоноор ингээд мутацд ороод хэлбэр нь өөрчлөгдөөд ингээд дахиад шинжлэгдээд дархлаа сонгууд дархлаа суудсан уу те та нар намайг илрүүлсэн үү те за бид бол хэлбэрээ өөрчлөө дахиад дайрнаа гэд дахиад нэг өөрөөр дайрдаг. Тэгээд нөхөрлөл ингээд ямар нэгэн байдлаар биднийг найдвартай устгах чадах тэр вирусыг эсрэг бид заавал нөгөө вакцин гэж ярьдаг те вакцин дархлаа хамгаалалт бэлтгэлийг бид заавал хийх ёстой байна. Заавал хийх боломжтой бүр хийх ч ёстой. Яг тэгэхээр бидний хувьд энэ боломжтой биднэрт энэ гайхалтай вакцины дархлааны хангамж нь бидэнд байна гэсэн үг. Боломж нь байгаа. Гэхдээ бодит байдал дээр тэгж чадахгүй байгаа нь бид нар яг тэр боломжийг ашиглахгүй байгаа байхгүй. Тийм учраас цуглаан дотор угаасаа энийг ярих жишээ хэлэх шаардлагагүй хүн болгонд тийм одоо харамсмаар тийм зүйлсүүд байгаа. Итгэлийн амьдралд итгэгч найзуудын хоорондын хагарал холдсон байдлууд байна. Тийм учраас өнөөдрийн номлолын сэдв яг энэ байгаа байхгүй. Энэ бурханлаг нөхөрлөл гэдэг байгаа энэ өнөөдрийн үзэгч байгаа энэ дотор яг тэрхүү вакцины дархлааны одоо орцсон хамгийн гол орцсон байгаа байхгүй. Тэгэхээр энийгээ бариад цөмөрөө явах юм бол түрүү ярьсан улам гүнзгийрсээр байх болно, улам хүчтэй болсоор байх болно, улам хөв тавиланда дуудлагадаа хүрсээр байх болно гэсэн үг. Тэр нь маш бодиттой юм ярьж байгаа. Бүр маш бодиттой. Яг тэр хажууд сууж байгаа хүн чинь бодиттой байгаа үстэй. Харахаар оргилын найз чин чулуун бодиттой байгаа үстэй. Ямар ч мөнгнөөс
урсаад ингээд нэг юм худалдаал мөнгө байхгүй очдаг цалингаас хамаагүй бодиттой байгаа зү. Тэр наадах чинь бүр наадах чинь. Тэр хажууд байгаа тэр дотны найз маань бүр маш бодиттой. Тэгээ энэ чаашлаад маш бодиттой түрүүний ярьсан тэр сайн сайхан зүйлийг бий болгоно гэсэн үг байхгүй. Тэгээ бүгдээ хамтдаа өнөөдрийн энэ ишлэлийг энэ сэдвийн дагуу харъя бүгдээ. За бүгдээ хамтдаа ишлэлээ уншия. За энийг уншихдаа би нэг зүйл хэлмээр санагдсан юу гэхээр би урд нэг найрал дуунд явддаг байсан байхгүй юу. Нөгөө найрал дуу хоор дуу гэж ярьдаг те. Тэрний эрэхтэй нөгөө бейс хоолонд нь зогсдог байсан. Тэгээ тэгэнгүүт хардаа найрал дууныхын дуучид ингэдэг байхгүй юу. Одоо ингээд юун дээр байгаа дууныхаа үгээ хараад ноотаа харангуутлаа ингээд ерөнхийдөө тэгж хараад тэгээд дуулахдаа яг нотоороо дуулахдаа өөрийнхөө хоолоогоо яг ноттойгоо адилхан өнгө гаргахаас гадна хажууд байгаа эрэхтэй тенорогийнхаа хоолойг яг сонсох хэрэгтэй. Урд байгаа сопрано альтогийн хоолойг яг сонсоод дөрүүлээ нэгдээд нэг уянгалаг юм гаргах хэрэгтэй байхгүй тий. Тэснэ болоогүй дахиад урд байгаа өдөрдаачийг ингээд харах хэрэгтэй. Яг тэр хүний юм байна. Тэгэнгүүт ингээд нэг юм нэгдсэн одоо гоё аваа гаргадаг. Тийм учраас Библи уншлага бас иймэрхүү байхгүй. Тэгээ би яг нэг амар сүртэй ярьж байгаа боловч одоо ингээд бүгд хамт уншиж гэхдээ намайг сонсоод уншаарай гэх гээд байхгүй. Яг ингээд хурдан тохируулаад тэр өдөр анхны чуулганы үед Библи баг номлол хүртэл нөгөө 2000 жилийн чуулганы түүхэнд баг номлолдоггүй үе гэж байсан байхгүй. Бүр номлол хийхгүй зүгээр Библи уншдаг. Тэгээ тэрэн дээр жинхэнэ уншлага гэдэг бол ерөөсө хамгийн чухал бод баг урлаг те нөгөө нэг жинхэнэ мөрөл хүндэтгэл. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа намайг сонссонгаа бүгдээрээ хараад нэгэн дугаар уншицгаая. За эхлэл Иохан 1-р Иохан 1:1-4. За 1 2 3. Эхнээсээ байсан бөгөөд бидний сонсож, нүдэрээ үзэж, харж, гараараа барьж үзсэн амийн үгийн тухай. Тэрхүү амин илчлэгдсэн, эцэгтэй хамт байсан бөгөөд бидэнд илчлэгдсэн мөнх амийг бид үзсэн, мөн та нарт гэрчилж тунхаглаж байна. Бид үзсэн сонссноо та нарт мөн тунхагласнаар та нар бас бидэнтэй нөхөрлөх юм. Үнэхээр бид эцэг ба түүний хүү Есүс Христтэй нөхөрлөнө. Баяр баясгалангаа гүйцэд болгоё гэсэндээ бид үүнийг бичлээ. Бурхан бол гэрэл. Түүний дотор харанхуй огт үгүй гэдэг нь бидний түүнээс сонссон мэдээ бөгөөд та нарт тунхаглаж байна. Бид Бурхантай нөхөрлөдөг гэж яриад харанхуй далхваас бид худал хэлдэг. Үннийг үйлддэггүй ажээ. Харин тэр өөрөө гэрлийн дотор байдагчлан бид гэрлийн дотор явбал бид бие биентэйгээ нөхөрлөж түүний хүү Есүсийн цус биднийг бүх нүглээс цэвэрлэдэг ажээ. Бид нүгэлгүй гэж хэлбэл өөрсдийгөө мэхэлж байгаа бөгөөд бидний дотор үнэн алга. Бид нүглээ улайвал итгэмжид зөвхт тэрээр нүглийг маань уучилж бүхий л зөв бусаас биднийг цэвэрлэнэ. Бид нүгэл үйлдээгүй гэж хэлбэл бид түүнийг худалж болгож байгаа хэрэг бөгөөд бидэнд түүний үг алга. Бяцхан хүүхдүүд минь та нарыг нүгэл бүү үйлдээсээ хэмээн би эдгээрийг та нарт бичиж байна. Хэн нэг нь нүгэл үйлдвээс эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй хагаад тэр бол зөвхт Есүс Христ мөө. Амен. За энэ хүү 11 ишлэл байгаа. Энэ 11 ишлэл дээр нөхөрлөл гэдэг үг 4 удаа гарч байгаа. Тэгэхээр ингээд нөхөрлөлийн талаар одоо үзэх гээд байгаа энэ бурханлаг нөхөрлөлийн талаар ингээд нэвчсэн байна гэсэн үг байхгүй. Бурханлаг нөхөрлөл гэж юу вэ гэхээр ингээд дөрвөн үг нь ингээд илэрх бүр хэлбэрээр хүртэл ингээд тал талд нэвчсэн. 3 дугаар ишлэлээр 2 удаа, 6 дээр 1 удаа, 7 дугаар ишлэлээр 1 удаа гэдэг. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр нөгөө вакцин, нөгөө нэг тийм муухай вирусыг, нөгөө аимшигтай хайртай дотны энэ найзынхаа төлөө би цусаа урсгаж бэлэн байна. Энэ найзтайгаа хамт би тим юм хийн, ийм компани байгуулна, ийм үйлчлэл хийн, ингэн тэгнэ. Тэр найзд маань хүртэл эхнэр нөхөр хүртэл орно шүү дээ. Салалтууд хүртэл бий болдог. Христч итгэлийн амьдрал хүртэл салалтууд Монголд зөндөө байна. Харамсалтай. Тэгэхээр тэр нөхөрлөл, тэр гоё ярьжсэн зүйлсүүд ингээ байхгүй болоод амьдрал нь оронгоороо эргээд бүр аимшигтай юм болгож байгаа. Тэр аимшигтай өвчний эсрэг вакцины дархлааг бий болгож байгаа болгох өнөөдрийн хамгийн гол тэр орцсон энэ 11 ишлэлээр ингээ нэвчсэн байна гэсэн. Тийм учраас одоо бүгдээрээ тэр гол зүйлийг энэ одоо үзсэн. Тэр нь юу вэ гэхээр бурханлаг нөхөрлөлийг одоо энэ нөхөрлөлийн гол орцсон нь юу вэ гэхээр ерөөсөө л энэ. Эхлээд заавал бурхантай нөхөрлөдөг байх хэрэгтэй. Хамгийн эхлээд заавал бурхантай нөхөрлөдөг байх хэрэгтэй. Хувьхан нөгөө нөхөрлөлийг Христ итгэгч хамгийн багадаа 2 хүн нөхөрлөлийг бий болгоно тий. Тэгээ 2-оос дээш. За хамгийн багаар нь ярихад 2 хүн батаа доржоо 2 батаан дангаараа эхлээд заавал эхлээд бурхантай нөхөрлөдөг байх хэрэгтэй. Доржооч гэсэн заавал.
Тэрээс гадна хоорондоо нөхөрлөхдөө тэр хоёр хүмүүсийн нөхөрлөл нь эхлээд заавал бурхантай нөхөрлөх нөхөрлөл нь суурь болж явах хэрэгтэй. Хамгийн гол зүйл нь. Энэ ерөөсөө хамгийн гол нөгөө орц байгаа. Хамгийн гол орц. Ерөөсөө бидний мэддэг, сонсдог зүйл. Тэгтэл нөгөө найзаасаа дахиад муудалцчихдаг. Юу гэсэн үг вэ гэхээр өчигдөр үүрээр номой дүүма нөгөө нэг гоё коммент пост бичсэн байсан байхгүй. Тэр яг номлолтойг амар уялдаж байгаа. Тэгээ баруун зүүн замаар ингээд бузар муугийн зам, бурхантай Библийн зам хоёрын алигоор нь явахыг бид бүгд мэддэг те. Библиэлд номлогч нар ингээд баруунаар нь битгий яваа, зүүнээр нь яваарай гэж хэлдэг. Мэдсээр үжиж, сонссоор үжиж, номлын дараа амийн гэж хэлсээр үжиж яг л нөгөө мангартад баруунаар нь явчихдаг. Тэгэл дараагаар нь эзэн минь туслаач ээ, найзуудаа туслаач ээ гэл. Яагаад мэдсээр үж яагаад ихгүй байгаа юм бэ? Тэр үгэнд нь итгэхгүй байгаа мó гэхээр намайд үгийн постн дээр бол маш чухал зүү хэлж байгаа нь. Баруунаар нь яваарай, битгий яваарай, зүүнээр нь яваарай гэж хэлсэн тэр хүнд нь итгэхгүй байна гинэ. Яг Библийн дагуугаас тий. Маш тодорхой ярьж байгаа. Тэгэхээр Библийн эрх мэдэлд өнөөдөр ингээд ярингууд энэ үг яг бурхнаас яг эмч тэр өвчнийг яг онцлцсон хорт хавдар идэх боломжгүй. Тэр утгаараа түрүүн би ихэнд ярьсан тий. Байдал зүүштэй гэж хүмүүс ярина. Шууд эвлэрсэн учраас. Гэтэл биднэрт боломжтой. Бидний хувьд хорт хавдар байтугай ямар ч аимшигтай өвчин идэх боломжтой. Тэгээд тийм учраас онш нь энэ байна гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл та нар бурхантай нөхөрлөхгүй байна хамгийн эхлээд. Бата тий чи ганцаараа эхлээд бурхантай нөхөрлөх чинь хамгийн ихэнд чинь биш байна. Чиний хувьд эрүүл мэндэ чи чухалжилж байна. Чи баян амьдралыг, элбэг хангалуун амьдралыг чухалжилж байна. Чи амжилтыг чухалжилж байна. Эхлээд. Үгүй чи эхлээд бурхантай нөхрөл. Тэгэх юм бол араас нь бүгд орж ирнэ. Тэрээс гадна батад орж хоёроо та нар хоорондоо нөхөрлөхдөө эхлээд та нар мобайлтыг чухалжилж байна те. Эхлээд та нар хамтдаа кино үзхийг, шоу удахыг, эхлээд та хамтдаа спорт заал авахыг чухалжилж байна. Эхлээд дараа нь яг заг гарвал сануул гэж ярьж байна. Наадах чи өөрөө нөгөө өвтөнчин байхгүй юу гэж хэлж байгаа байхгүй Библи. Нөгөө вирус чинь ингээд зүсөө хуургаад хүн болын хобби зан чанарт тохируулаад маш зөв ингээд гой юм гаргаад ихэнд гэдэг зүйлийн оронд баах юм тавиад байгаа байхгүй. Тэр нь нөгөө вирус. Тийм учраас өвчин вирус байна. Харин онш нь юу гэхээр эмчилгээ нь юу гэхээр эхлээд бурхантай заавал эхлээд нөхөрлөө гэдгийг өнөөдөр ярьж байгаа. За энэ тэгээд тийм учраас өнөөдөр ингээд номлол эзний үг яригдаад дуусахад тань дахиад сонголт ирнэ гэсэн. Мараа түрүү ярьсан чинь хажууд байгаа найзтайгаа 10 жил, за 10 жил гэж хамгийн олоор л ярив те бас. Тэ. Гэтэл 10 жил байтугай 10 сарын дараа муудалцах магадлал өндөр нөхөрлөд яваад байна те. Дамаа ингээд итгэлийн амьдралаар эхэлж байгаа. Эхлээд удаагүй байгаа хүмүүст бүр найдвартай аюул байгаа зөө. Арай гайгүй олон удаа ингээд те найз мэдээсаа ингээд те салаа дараа нь ухаараа те ер нь итгэлийн амьдрал чинь тэр чухал биш байт юм байна. Хамгийн чухал нь бурхантайгаа л явж байгаа гэдэг маань бид ухаараад эхэлж байгаа байхгүй 20 гаруй жил итгэлийн амьдралаар амьдралаа. Тэгээ урд нь ингээд би бас олон цуглаа ингээд сольж явсан байгаа байхгүй. Тэгээ мэдээж ингээд яг тохиол болгоныг харахаар дандаа эзний өдөрдмж гэж би өөрөө итгэж байгаа. Тэрийг одоо илэрхийлдэг. Гэтэл ингээд тэр олон тохиолдолд дандаа найзууд байгаа. Гэтэл одоо нөгөө найзуудтайгаа харилцаагүй. Тэгээ харангуут нь яг өнөөдөр хэлэх гээд байгаа энэ зүйл байхгүй байсан байгаа байхгүй. Тэгээ яг арай нэг өөр хэлбэр байсан нэг нь арай гайгүй хаяа уулздаг. Бүр яг энэ байгаад байгаа. Тэгээ одоо ч гэсэн бид тэгэхээр хэлэх гээд байгаа санаа маш бодтой энэ зүйл ингээд өвчин байгаа. Тэгэхээр номлолын төгсгөлд та энэ оншийг сонсоод тэр оншийг тавьж байгаа эмч одоо энэ Библийн үг ариун сүнс таны чихэнд сонсож байгаа ариун сүнс буюу Библийн үг ариун сүнс гэсэн тэр эмч танд ингээд онш чи энэ байна. Нэгдүгээр чи бурхныг танихгүй байна. Тийм учраас чи өөрөө бас та хоёр хоорондоо асуудалтай байгаад удахгүй салнаа баг шүдүүлж байгаа юм шиг. Удахгүй та нар өвч над хот тавдраар үхнэ гэж байгаатай адилхан. Удахгүй салнаа гэж онш нь тодорхой хэлээд байхад амар логиктэй байна ойлгогдож чинь ер нь нэг ийм их юм ярьдаг шүү номлогч нар. Маань гоё номлолоо баярлаа. Гингүүтлээ эргэж хараад онш нь тохирсон эмчилгээг нь хийхгүй бол тэгэл ямар ч хэрэггүй. Эсвэргээрээ бүр аюултай болох ч магадaltaй гэсэн. За тийм учраас түрүү ярьсантай хамгийн гол зүйл нь юу вэ? Энийг бүгдээрээ жоохон задлана гэсэн. Хамгийн эхлээд заавал бурхантай нөхөрлөдөг байх ёстой. Заавал. За тэгэхээр бүгдээр хамтдаа ишлээс харах юм бол бурхантай нөхөрлөлөө гэдэг нь яг юу ярьж байгаа юм? Бүр яг Библийн дагуу одоо хоол ихэхдээ шууд бэлэн цөөн идэж болно те. Тэнгүүд амттай бай сайхан байна ойлгожлоо. Хамгийн гол юм нь бурхантай нөхөрлөх юм байна ойлголоо. За баяртай дараагийн десерт хэрэгтэй байна. За идээд дууслаа. За баяртай гэд ихэхгүйгээр цөөн хийж байгаа те. Ямар яаж хийсэн гинэ? Эхлээд ингэдэм юм уу те? Ингэж хэрчдэм юм уу те? Эхлээд
сонгино дараагаар нь те луун манжинга тэгээ маха аянгуул илүү амттай байдаг юм уу те мэ гэж бодчих юм бол мөнгө ч хэрэггүй арай хямд мөнгөөр цөв хийгээд идчихнээс те. Тэгээ хүүхдэд хоолыг хийж өгч чадна. Тэгээ гэх мэтлэн яг одоо те эхлээд заавал бурханд нөхрөл гэдэг яг бүгд ишлээс нь одоо цөмөр яг библийнх нь энэ бичигдсэн Илч Иохны бичснийхэн дагуу бүгдээрээ харъя. Тэгэхээр 1-3 дугаар ишлэлийг харах юм бол ингэж байгаа. Эхний 1, 2 дугаар ишлэлээр тэр тусмаа. Эхлээд заавал бурхантай нөхрөл гэж ярихлаар тухайн түрүүн ярьсан те хамгийн багадаа 2 хүн Бата Доржоо. Тэнгүүд нь Батаанч тэр Доржоонч тэр яг жинхэнэ аврагдсан итгэж байх хэрэгтэй байдаг байхгүй. Заавал жинхэнэ аврагдсан итгэж байх хэрэгтэй. Юу арай өөрөөр илэрхийлэх юм бол юу вэ гэхээр 1-р ишлэл 2-р ишлэлээр харах юм бол ингэж байгаа. Эхнээсээ өн мөнхийн өнгөрсөнд эхнээсээ байсан амийн үг. Амийн үг гэдэг нь энэ 1-р Иохан захидлын бичээч Иохан сайн мэдээний номын 1-р бүлгийн 14-р ишлэлээр амийн үг нь мах бод болж бидний дунд оршсон гэж ярьж байгаа. Тэгэхээр эхнээсээ байсан Есүс Христийг ярьж байгаа. Хүү бурхан те. 2-р ишлэгийг харах юм бол эхнээсээ байхдаа бурхан аавтайгаа байсан гэж байгаа. Эцэг харах юм бол тэрхүү амийн ичлэгдсэн эцэгтэй хамт байсан. За эндээс энэ юу гэсэн үг вэ гэхээр нөгөө Бата Доржоо хоёр нь хоорондоо илүү гүн гүнзгий нөхөрлөхийн тулд Батаа Доржоо эхлээд дангаараа бурханы гурвалтай заяа. Гурвлаа оршиж тэр гурвал гэсэн тэр нөхөрлөлтөө нэгдсэн хүн байх хэрэгтэй эхлээд. Хамгийн ойлгомжтой хэллэг нь бол түрүүн ярьсан аврагдсан дахин төрсөн. Гэхдээ илүү яг нөхөрлөлтөй хамт илүү яг хамаарах судсан холбоос нь юу гэхээр үн мөнхийн өнгөрснөөс цаг хугацаанаас ч өмнө бурхан аав хүү бурхантайгаа ариун сүнс бурханаар дамжуулан хоорондоо гайхалтай үн мөнхийн нөхөрлөлт гурвлын нөхөрлөлт донд байсан. Тэгэхээр нөгөө Бата Доржоо хоёр хоорондоо нөхөрлөхөөс өмнө эхлээд Батаан дангаараа Есүс Христ итгэлээр дамжуулаад Есүс Христийн дотор ороод Есүс Христийн нөгөө ариун сүнс бурхан нөгөө Батагийн дотор Доржоогийн дотор ороод тэд нар бурхантай нөхөрлөдөг. Тийм учраас тэр бурхантай нэгдсэн тэр гайхалтай гурвалтай нэгдсэн тэр хүн нэгдсэн тэр нөхөрлөл эхлээд байгаа буюу жинхэнэ итгэгч Бата, жинхэнэ итгэгч Доржоо хоёрын хооронд л зөвхөн энэхүү бурханлаг нөхөрлөл нь боломжтой. Тэгэхээр эхний асуулт та өөрөөсөө тавих асуулт тэр гэсэн үг байхгүй юу? Би үнэхээр Есүсийг аврагчаа болгосноо. 1-р Иохан 5:1 дээр ингэж байгаа. Есүс бол Христ мөн гэдэгт итгэдэг бүр бурханаас төрөгч болоо. За ингээд Есүс бол Христ буюу Есүс бол миний аврагч. Есүс бол миний амьдралын эзэн. Тийм учраас миний амьдралын эзэн. Намайг үнэгүй аварсан. Миний амьдралын надад сайн сайхныг өгдөг. Миний жинхэнэ эзэн. Миний аврагч минь гэж жигнэсээ итгэсэн тэр хүн аль хэзээ бурхнаас төрөө тэр гурвалтай гайхалтай нэгдэл дотор орсон байна гэсэн. Тэгээ ийм хүл зөвхөн цааш нь унших юм бол төрүүлэгчийг хайрладаг буюу бурхан аавыг хайрладаг хэн боловч бурхан түүгээр төрөгч буюу бурханаар төрөгч бусдыгаа хүртэл хайрлаж чадна гэж ярьж байна. Тэгэхээр та өөрөөсөө одоо яг одоо асуугач те. За ингэ номлож байгаа номлолын агуулгын за ойлгочлаад цаашаагаа үе биш. Яг та ихлэ заавал асуугач. Тэгэхгүй бол цаашаагаа явсан ч гэсэн номлол тань ямар ч хамаарал болчих واخгүй те. Та Есүсийг аврагчаа болгосноо? Та Есүсийг эзнээ болгосноо буюу миний амьдралын бүх зүйл Есүсээс хамаарна. Есүсийн надад өгсөн амьдралын зорилго дуудлага миний амьдралын зорилго дуудлага. Есүс бол миний эзэн. Эзнийхээ төлөө би үхэж бэлэн бай гэж та өнөхөр болгосноо? Оргил та болгосноо? Шинжлүүлэн та болгосноо? Хэрвээ энэ үнэн бол за одоо цаашаа явна гэсэн үг тий. За тэгээд нөгөө хоёр хүн чинь хоорондоо за эхлээд ганцаараа ингээд ахлаа бурхантайгаа яаж байгаа нөгөө жинхэнэ дахин төрсэн хүн гэдэг нь үнэн бол хоорондоо нөхөрлөл яригдах чинь. Түрүүн биелсэн те хоёр итгэгчийн хоорондоо нөхөрлөхөд юу гэж хэллээ? Хамгийн чухал нь дахиад түрүүнийх. Заавал эхлээд тэр хоёр эхлээд заавал бурхантай нөхөрлөдөг байх хэрэгтэй. 3 дугаар ишлэгийг харах юм бол энэ маш тодорхой хэлж байгаа. Бид гээд нэг хэсэг хүмүүс байгаа шээ заяа. За энэ маш чухал одоо энэ яригдана. Бид үдсэн сонсноо та нарт мөн тунхагласнаар та нар нөгөө Бата Доржоо хоёр чинь оргил шинжлүү хоёр. Та нар бас бидэнтэй гэд нэг бид гээд байгаа хэсэг бүлэг хүмүүстэй нөхөрлж чадна гинэ. Тэр бид гээд байгаа хүмүүс нь 4 дугаар ишлэгийг харах юм бол баяр баясгалангаа гүйцэд болгоё гэсэндээ бид үүнийг бичлээ гэж байгаа. Бичээч яриад байгаа байхгүй. Библийн бичээчдийг Шинэ гэрээний
27 номын хамгийн сүүлчийн бичээ чинь энэ номын бичээж Иохан байхгүй юу? Хамгийн сүүл Паулаас хүртэл хойно өгсөн 90 онд 98 ч юм уу тэр хавцаа. Тэгээ Иохан, Илч Иохан 12 Есүстэй хамт 3 жил үз тарж ирсэн нөгөө Илч Иохан гэж сайн мэдээний номыг бичсэн. 1 2 3 дугаар Иохан загтлыг бичсэн. Хамгийн сүүлчийн Илч номыг бичсэн. Ингээд 5 номыг бичиж дуусаад шин дээрээний бичээс буюу Библи бүрлдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүү бичээчтэй бид нар нөхөрлөнө гэж яриад байна. Бата хин оргил чинчлүү хоёр хоорондоо аврагдсан хүн бол аль эзний сүнслэг зүйлсийг ойлгодог, англи хэлээр ярьж сурсан гэдэг шиг сүнслэг хэлийг ойлгоод сурцсан хоёр эхлээд бий болчихжээ. Тус тусдаа бурхантайгаа нөхөрлөдөг хоёр. Тэгснээр хоорондоо за хоёулаа итгэж болцсон юм чинь болоо гэд зүгээр байчихаар хоорондоо нөгөө вирус ч орж ирээд салах гээд байгаа байхгүй юу. Тийм учраас зөндөө тийм итгэгчнэр байгаа тий. Найзуудаснаас салтсан итгэгчнэр. Манай зүглаад ч зөндөө байгаа. Ирээдүйд ч байсаар болно. Одоогийн вакциныг заавал авахгүй бол. Тийм учраас энэ хоёр хоорондоо нөхөрлөхийн тулд эхлээд заавал энэ бид гэдэг байгаа хүмүүстэй нөхөрлөх хэрэгтэй гэсэн. Тэр нь бичээч нар. Библийн бичээч нар буюу Библиэд нөхөрлөхийг ярьж байгаа. Библи судлал гэсэн. Библи судлал. За энэ хамгийн чухал зүйл шүү. Тэгэхээр одоо энэ хоёрыг л хамгийн их чухалчилж байна гэсэн. Хоорондоо бид нар одоо та ингэ боддоо. Одоо өөрсдөө за өөр цулааны хүмүүс бодсон ч бол гэхдээ өөрсдөө бодсон. Хэрвээ та нар нь шүү дээ хамтдаа нөхөрлөөд бидний төвшин ч гэсэн хамтдаа нөхөрлөж яхад Библи судлал эхлээд гэдэг нь тухайн нөхөрлөлийн тухайн уулзалтын хамгийн ихэнд нь тавихыг яриаггүй шүү. Зүгээр хамгийн гол сүр нь Библиэс хамааралтай, Библийн үннээс хамааралтай, тэндээс хамаг нөгөө гол судсан холбоос нь Библийн үнэн дээр суурилгдэж идэг. Тийм учраас тэр Библи судлал, Библийн талаар ярих нь заавал орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Библи судлал та байхгүй нөхөрлөлтөд бод. Эсвэл бол теологийн талаар ярьдаг, сүнслэг амьдралын талаар ярьдаг, хийсэтлийн талаар ярьдаг. Эсвэл ямар ч сэдв ярьсан тэрийг Библиэд холбож ярьдаг. Теологтой холбож ярьдаг. Библийн нүдээр тухайн сэдвийг ярьдаг нөхөрлөл байх юм бол маш амттай, маш гоё, ойлголцол үр дагавар бий болдог тий. Тэгээ Библийн сургуулийн оюутнууд ингэх магадлал маш өндөр байдаг тий. Яг тэгэхээр хүссэн үсээгүй мөнгө төлөө сурж байгаа учраас хүссэн үсээгүй Библи судлал хийгээд байгаа байхгүй. Тэгээд тэгэхээр амар гоё ингээд өгөгдсөн даалгаврынхаа дагуу ингээд лаг гоё тэр нэг автоматар тэр нэг нөхөрлөлийг бий болгоод байгаа байхгүй. Тийм учраас Библийн сургуулийн оюутнууд хоорондоо маш гоё нөхөрлөлийг бий болгох, тэндээс үйлчлэлүүд, тэндээс гоё зүйлсүүд гарах магадлал маш өндөр. Амгаа утгаарч гэсэн бас тэндээс эхэлсэн байх жишээ нэ тий. Тэгээд одоо ч гэсэн яг ингээд бүх имийг л ерөөсө дандаа сүнслэг юмтай холбохгүй чадахгүй. Тэгээд өөр байдлаар ярих юм бол би ингээд нойр хүрээл ингээд тэрийгээ ч гэсэн нууц чаддгүй. Тэгээд та нарыг эвгүй байдалд оруулаад ингээд унтж мутаад ингээд суучдаг тий би. Яг сүнслэг юм яриад эхлэнгүүд ерөөсө ингээд сэргээл ерөөсө хэдэн өдөр нойргүй явсан ч гэсэн чадна угаасаа. Тэгээд яг нэг тийм зүйл ихэнд байх юм бол тэгж нөхөрсөн нөхөрлөл ерөөсө түрүүний яриад байгаа нөгөө хоёр сайн сайхан улам гүнзгийр нь тэгээ маш бодтой санхүүж яригдж болно, маш бодтой тэгээ нөгөө сайн сайхан зүйл дуудлагадаа хүрж байгаа маш гоё зүйл яригдана гэсэн. Юу гэсүгээр яг энэ араа нэг гурвалжин байдаг шүү дээ. За оргил батаад оржаа моржаа гэсэн оргил чинчлүү хоёроор ярьчих. Оргил чинчлүү хоёр хоорондоо эхлээд тус тусдаа бурхантай нөхөрлөдөг байх нь байна. Тэр нь аврал цаашлаад хувийн итгэлийн амьдрал те дотн байдлууд ганцаараа хоорондоо уулзааг байх та. Тэгснээ хоорондоо нөхөрлөхдөө бас хардаа бурхантай. Ингээд гурвалжин үүсэж байгааз. Тэгэхээр та нар энэ гурвалжингаар хийдэг нөгөө юу ойл санаж байгаа те. Эхнэр нөхөр бурхан гэдэг постерыг бид нар мэдэн шүү дээ. Эхнэр нөхөр хоёр хоорондоо дотносхын тулд гурвалжингийн оройдор байгаа бурхан руу ойртол явах юм бол хоорондоо ойртол байна да. Ойртол. Тэгээ яг энэ ч хараа зөвхөн эхнэр нөхөр хоёр биш байхгүй юу? Бүх нэгдэл яг юм. Бурханы нэрэн дор цуглаж байгаа компанич вэ, үйлчлэлч вэ, одоо юу гэдэг нь Библийн сургуульч вэ, нөхөрлөж вэ, эхнэрч вэ, нөхөрч вэ бүгд бурхантай эхлээд түрүү ярьсан бурханлаг зүйл Библи, теологи, Христийн үнэнгээр л бүх зүйлийг юу ч ярьж болно шүү дээ, тэ. Кино, моно та нар хоббич юугаа ярихаа мобайл хүртэл тэ. Энэ зам биднээс энэтэй хамааралтай юм хийж байгаа юм чи. Юу ч байсан бурханыг суурьтай хийгээл ах юм бол дотносоо л байна гэсэн. Ямар ч нөхөр нөгөө вирус чинь байхгүй, вирусыг ялж чадна гэсэн үг байхгүй. Тийм учраас энэ өөрөө маш чухал зүйл байна. За энэ ингээд сая хүрт би нэг зүйлийг ярьсан. Одоо ингээд дугуйн нэвэн шүү дээ, юу? Дугуйны хоёр тэрэгний бишээ, тэрэгний хоёр дугуйны нэг дугуйн байхгүй. Сайн мэдээ тэр ярьсан шүү дээ. Эхлээд бурхантай нөхөрлөх буюу сайн мэдэл ерөнхийдөө ярьж байна гэсэн. Тэгвэл сайн мэдээ дотроо мэдээж ингээд саяны зүйлийг ярина. Гэхдээ энэ ингээд нэг зүйлтэй заавал хамт явахгүй бол
дахиад асуудал, вирус дахиад мутацид ороод дахиад ажиллагаанд орчдөг. Тэр нь юу вэ гэхээр сүүлийн ишлэл өнөөдөр 2:1 дээр байгаа. Бяцхан хүүхдүүд минь та нарыг нүгэл бүү үлдээсэ хэмээн эдгээрийг та нарт бичиж байна. Хараа хэн нэг нь нүгэл үлд байс эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй агаад тэр бол зөвхт Есүс Христ юм а гэж. Эхнийх нь ганцаараа болон хоорондоо бурхантай нөхөрлөөлөө. За ингэнгүүт хатаа нэг үр дагавар заавал гарах ёстой. Энэ гарахгүй байх шүү дээ. Тэр нөхөрлөл нь худлаа байна гэсэн. Тухайн оргил чинчлүү 2 эхлээд бурхантай нөхөрлөх гэдэг нь байхгүй байгаа учраас одоо миний ярих гэдэг байгаа энэ үр дагавар гарахгүй. Хэрэг гарахгүй байвал оргил чинчлүү 2 бурхантай нөхөрлөөгүй байна гэсэн. Хоорондоо ч гэсэн нөхөрлөхөд бас ярих гэдэг байгаа энэ нэг зүйл гарахгүй байвал хоорондоо ч гэсэн Библи суурьтай нөхөрлөхгүй байна гэсэн. Зүгээр л нөгөө даахан идэж ууж байгаа л тэгэл тоглож байгаа л ингээл элдв янз юм ярьж байгаа. Яг Библийг суурьтай ярихгүй явчихвал юм бол амар гой цагууд байснаа гинт нуудалцчихдаг. Үл ойлголт үүсдэг. Ингээ сонь болоод яваад өгдөг. Тийм учраас одоо ярих гэдэг байгаа энэ үр дагавар заавал гарах хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр 5-аас эхэлж байгаа. Ингэж юм. Бурхан бол гэрэл. Түрүү ярьсан шүү дээ ардаа. Бурхантай хоорондоо ганцаар очиж хоорондоо ч бурхантай нөхөрлөн. Тэгэхээр бурхан гэдэг нь ардаа гэрэл заяа. Эсвэл та нар юм уу галаар зөөлж болно. Тэгэхээр бурхан бол гэрэл. Түүний дотор харанхуй огт үгүй гэдэг нь бидний түүнээс сонссон мэдээ бөгөөд та нарт тунхаглаж байна. Өөрөөр хэлбэл тэгээд тэгснэ шаашаага бид бурхантай 6 дугаар ишлэл. Бид бурхантай нөхөрлөдөг гэж яриад чинчулуун оргил хоёр бурхантай нөхөрлөдөг гэж яриад хоорондоо нөхрөлтэй бас бурхан суурьтай нөхөрлөдөг гэж яриад тэгсэн мөртлөө бодит байдал нь харанхууд алхаад байвал бид худал хэлдэг гинэ. Бурхантай ч нөхөрлөөгүй байна. Итгэж болоогүй ч магадгүй. Яг тэгэхээр одоо ярих гэдэг энэ үр дагавар заавал гарах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээ хоорондоо яг тийм нөхөрлөл байхгүй бол нөхөрлөл нь яг Библи суурьтай биш нэ гэсэн. Бид худал хэлдэг үннийг үйлддэггүй байж. Бурхантай нөхөрлөж байгаа бурхан суурьтайчтай гэдэг нь үнэн биш байна гэсэн үг байхгүй. Юу гэсэн үг вэхээр гэрэлтэй бурхантай нөхөрлөдөг буюу бурхан бол гэрэл гэж байгаа. Тэгэхээр бурхантай нөхөрлөх буюу гэрэлтэй нөхөрлөнө гэсэн. Гэрэл асч гинэ гэсэн. Чинчулууны оргилын хувийнх нь амьдрал тэгээ хоорондынх нь нөхөрлөл дээр нь ч гэсэн. Тэгээ гэрэл асахад заавал нэг үр дагавар заавал гарах хэрэгтэй байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр муу муухай ил болдог. Тийм учраас итгэлийн амьдралаар яваад улам гүнзгийг тусан гимшлүүд улам нэмэгддэг. Ром 7-доор байдаг дотоод зөрчил улам ихсдэг байхгүй. Улам одоо бурхан ямар агуу юм бэ? Би ямар өчүүхэн бэ гэдэг нь улам мэдэгддэг. Тэгээ хоорондоо ч гэсэн нөхөрлөх юм бол нэг нэгнийх нь муу муухай нь улам ил болно гэсэн. Заавал. Тэнгүүд өө чи асуудалтай юм байна өө гэж болохгүй байгаа байхгүй. Энэ өөр яг зөв болох ёстой процесс байгаа. Яг энэ бий болж байна. Тийм учраас энэ дээр бидний дараагийн хийх ёстой зүйл нь заавал байх ёстой. Тэрний өө цаашаа харах юм бол ингэж байгаа. Тэгээ бас түрүү ярьсан шүү дээ гэрэл илчлэгдэн. Тэрнээс гадна нар эсвэл гал руу ойр тотсон, гал төмөр рүү ойр тотсон, нар руу ойр тотсон шатамхай бодис заавал шатах ёстой. Тэгсэн чинь нар руу ойртол би бурхантай дотнос чинь бурхантай бидний итгэлийн амьдрал Библи суурьтай эсвэл зөвхөн Библи суурьтай мөртлөө яг Библийнхэн дагуу нөхөрлөдөггүй байвал ч гэсэн энэ илэрж магадгүй шүү дээ. Зүгээр нэг юм сонин хөтөлбөр шиг юм болгоод яг тэр үгээрээ хоорондоо нөхөрлөдөггүй байвал бас энэ илэрх магадaltaй. Тэгэд тийм гой бурхантай нөхөрлөж гэж ярьдаг мөртлөө дотроос нь шатамхай буюу бурханлаг бус зүйл. Галтайгаа нөхөрлөнө гэж ярихаар галтай мөнхөд хамт байх ганцхан юм гал өөрөө байхгүй юу? Галаас өөр шатамхай юу ч мөнхөд хамт байж чадахгүй. Тэгэхээр галтай нөхөрлөх буюу бид улам галтай адилхан болно гэхээр галны онцлогоос өөр шатамхай зүйлсүүд шунал, хуваа боддог байдал, уур хилэнтэй нэг юм залхуурдаг, хуваа боддог, хойш суудаг юм те ингээд элдэн муухай зүйлсүүд нь заавал шатах хэрэгтэй байгаа байхгүй. Заавал ил гараад заавал тэх ёстой. Тэгэхээр энэ зүйл бид яаж хариул яаж асуудал шийдэх ёстой вэ гэхээр саяны 2:1 дээр хэлж байгаачлан өмгөөлөгчөө дуудах ёстой. Нөгөө юм чи илэрнэ. Заавал илэрж байгаа. Тэгэх үед түрүү 2:1 дээр хэлсэнчлэн те бяцхан хүүхдүүд минь та нарыг нүгэл бүү үлдээсэ хэмээн би та нарыг эдгээр бичиж буюу нөгөө та нар ингээд улам гоё байгаасаа улам гал шиг болоосаа муу муухай зүйл ил битгий гараас юу муу муухай зүйл нь дуусаасаа гэдгсэн чинь найдвартай ил гарна. Тэр үед яах вэ гэхээр хэн нэг нь нүгэл үлдвэс хэн нэгэн гэдэгт бүгдээрээ те бүгд бүр заавал нүгэллийнх муу муухай зүйл нь заавал ил болдог. Хэн нэг нь нүгэл үлдвэс эцгийн өмнө бид өмгөөлөгчтэй агаад тэр бол зөвхт Есүс Христ юм а гэж.
Нөгөө биднийг аварсан Есүс Христ эцгийн баруун гартаар хаанчилж байгаа тэр нэгэн өмгөөлөгч байгаа даа байхгүй. Өмгөөлөгч хайраар дүүрэн, нэгүслэр дүүрэн, нэгүслийн хаан ширээний өмнө зоригтой оч гэж Эфес 4-дээр бас байгаа. Еврей 4-дээр байгаа байхгүй. Яг хэрэгтэй үедээ яг ингээд наран гэрэл асаал улам гой төхөрлөе гэсэн чинь нэг муухай юм илрээл тэр үед яг одоо Есүс Христийн тэрхүү авралын сайн мэдээний одоо энэ сайн мэдээний хоёр дахь энэ дугуй гэж яриад байгаа энэ зүйл заавал ил болох хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр гимшил. Эхнийхэн дөрөв ярьсан те бурхантай итгэлээрээ нөхөрлөдөг тэрхүү нэг библи суурьтай тэр гой нөхөрлөл сайн сайхан зүйл бурхан руугаа ойртоод байна гэсэн. Тэгээ ойртох үед муу мухай зүйл улам ил болох ёстой. Тэгвэл дараагийн асуудал нь юу вэ гэхээр муу мухай зүйлийг шийддэг тэр нэгэнд муу мухай зүйлээ өгөөл явах ёстой гэсэн. Тэр нь болохоор бидний өмгөөлөгч яг хууль ёсныхын дагуу бүх мэдлэг, бүх чадвар нь байгаа шүүх танхимд сатаныг бүрэн ялаад шүүх танхимаас хөөчихсөн гэж Иохан 16 дээр байгаа байхгүй. Удахгүй энэ ертөнцийн захирагч зайлуулах болно гэх. Тэгээ маргааш нь Есүс үхээд 3 дахь өдөр амьлаад зайлуулаа ийцсэн байхгүй. Тэгээ Пентекостын өдөр ариун сүнс бууж ирээд бүр бүрэн гүйцэд эрхийг нь хаагаа ийцсэн. Гэхдээ итгэлийн амьдралд энэ бидний энэ бодиттой практик амьдрал дээр маш бодиттой юм байгаа учраас энэ нь өдөр тутмын амьдралд ч гэсэн маш хэрэгтэй. Энэ ажлыг те тухайн хүүхэн ярьсан шүү дээ. Эхлээд ярьсан. Чин чулуун оргил хоёр өөрөө эхлээд бурхантай нөхөрлөхөд гимшил улам ихсдэг гимшлийн амьдрал яригдж чинь. Тэрнээс гадна хоорондоо нөхөрлөхөд бас гимшлийн бие биендээ гим нүглээ улаах гэдэг энэ ярих гэдэг. Энийг бид нар бүр илүү чухалчмаар байгаа. Ягаад тэгэхээр эхний зүйлсийг бид нар ингээд давтамжтай байнга ярьдаг. Ягаад үе номлогч нар ингээд байнга давтамжтай дээр эхний хувь хүний дотоод гимшлийг илүү чухалчилдаг вэ гэхээр илүү их давтамжтай яригддаг вэ гэхээр хамгийн чухал нь байхгүй юу? Энэ бүр хамгийн чухал нь. Гэхдээ хоёр дахь нь байхгүй, хоёр дахьыг нь бид хийхгүй байхаар яг одоогийн Монгол цуглаанд тэрнээс гадна бүх дэлхийн цуглаанд түрүүн ярьсан шүү дээ. Бараг бүгдэнд тийм салсан найзууд байгаа гэж ярьсан шүү дээ. Тэр найзууд салаад байгаагийн маш чухал нь юу гэхээр бие биенийхээ өмнө гимээ улаах гэдэг юм байхгүй байгаа байхгүй. Яг гимээ улааж хин гэдгээ илчилж яадаг тийм нөхөрлөг яриад байгаа. Гимээ улаадаг нөхөрлөлүүд. Бүр энэ бүр асар чухал практик гэдэг та нар ингэ сонсон ярингууд шууд мэдэрч байгаа бах тий. Цаашаа бүгдээрээ харъя. Түрүүнийхээ ишлэлээ. 7-оос харин тэр өөрөө гэрлийн дотор харин тэр Есүс Христ гэрлийн дотор байдагчлан бид Есүс Христийн дотор байгаа учраас бид гэрлийн дотор явбал үнэхээр тэр хувийн гимшил, хувийн бурхантай нөхөрлөл чинь байвал бид хардаа бие биентэйгээ нөхөрлөж, үр дагавар нь бид бие биентэйгээ нөхөрлөл бий болж түүний хүү Есүсийн цус биднийг бүх нүглээс цэвэрлэнэ гэж ярьж байгаа. Бас цаашаа 8 дээр энийг бас дэлгэрүүлж байгаа. Бид нүгэл үйлдээгүй гэж хэлвэл бурхантай нөхөрлөлд дотн байсан мөртлөө муу мухай гимшил бие биентэйгээ улаалт нь байхгүй нөхөрлөг яриад байгаа шүү дээ. Яна уучлаарай би өчтөр чамаад ингэж муухай ярьцсан үгүй би нэг юм мэдэрсэн гэдэг. Яг ариун сүнс яг мэдрүүлдэг байхгүй те ингэ нэг юм. Тэгээ ингээл нэг юм мэдрэл ингээ шууд чатаар ч юм уу те найзаа чи гомдоогоос ингэж ярьсан шүү дээ гэдэг улаагаад байгаа зү хоорондоо. Эсвэл түстас түмбэн шанаг болгонгууд маргааш нь те ариун сүнс зүгээр байлгадаг байхгүй. Яг тэгэхээр гал руу ойртсон бол заавал шатаадаг байхгүй. Заавал одоо бүгд дуулын нэг хэсгийг уншна бүр Давид энийг бүр маш бодтой яриад байгаа байхгүй. Залбирахгүй бол бүр ингээд бүр үхэх гээд нэ бүр амар тийм зал. Тэгэхээр тийм нэг юм заавал нөхөрлөлтөөр хүртэл хоорондоо нөхөрлж ирснээр нэг нэгнээ гомдоогоод зүгээр нэг биеийн хэлээр хүртэл нэг муухай тоглоомоор нэг муухай гэлчгэл нөгөөх нь жоохон биеийн хэлээр гомдсныг мэдрэнгүүтлээ ариун сүнс шууд улаахыг сануулдаг байхгүй. Чи сайн нэг муухай хэлээд яачлаа гээл те. Тэгэл ингээд ямар нэгэн байдлаар. Тэгээ энэ улаахын зүйл бий болохгүй байвал те. Хэрэв бид өөрсдөө бид нүгэлгүй ч өөрсдийгөө мэхэлж байгаад бидний дотор үнэн хаалга та нар жинхэнэ нөхөрлөл хийхгүй байна. Харин бид нүглээ улаавал хардаа. Хоорондоо болон бурхантай болон хоорондоо хамгийн гол миний чухлах гэдэг өнөөдөр чухлах гэдэг зүйл нь маш бодиттой амьдрал дээр сатаа энэ талбар дээр мэхлээд байгаа зүйл нь хоорондоо харин бид нар найз нөхдөдийнхөө нөхөрлөлтөнд нүглээ улаавал үл ойлголцлоо ярьж ойлголцвол гэсэн үг. Зөвхт тэрээр нөгөө өмгөөлөгч чинь нүглийг маань уучлна. Хоорондоо их ойлголцчихин заяа. За ойлголцсоо тэгээ болохгүй шүү дээ. Ойлголцсон мөртлөө яг дахиад нөгөө би нэг мангар амаараа гомдоод өгөөгээ дахиад хэлнэ шүү дээ. Дахиад нөгөө мангартдаг цайхамжгүй байдлаараа дахиад би гомдоод. Тэгсэн чинь хараа энэ дээр маш бодиттой. Уучлаад зогсохгүй. Даслал байгааз 9-р ишил даслал араас нь бүхий зүү бус байдлуудаас гэдэг зүйл байхгүй юу? Зүү бус байдлуудаас биднийг цэвэрлэнэ гинэ. Тэг хоорондоо гим нүглээ улаагаад хоорондоо асуудлаа ингэ ярилцах үед хоорондоо ойлголцоо тэгвэл найзаа дараа нэггүй те. Тэгвэл энэ дээр анхаарай те мэ гэдэг ингээд нөгөө найз чинь дотн найзууд юм чинь найдвартай дараа нь тэрийг хэлэхгүй байхад чинь сануулж чадах ганц нэгэн чинь яг тэр найз чинь байх магадлал хамгийн өндөр үстэй.
Яг тэгэхээр яг тэрнтэйгээ хамгийн дотн нэгэн, яг тэр найзтайгаа байнга уулзж байгаа, яг тэр найзад гомдоосон. Тэгэхээр нөгөө найз чинь яг энэ над руу чи яг ингэхээрэл намайг өргөсөх хатгатай шүү. Наад хөлний чи яг энэ хэсэгт өргөс байгаа шүү гэдэг чи яг тэр найз мэдчихэж байгаа байхгүй. Яг тэгэхээр яг тэгж сатан вирус мутацид ороод манусыг ингэ чадсан нэг юм байгаа байхгүй. Тийм учраас тэр найз чинь нөгөө нэг зөвхт бус байдлуудыг чинь яахт чинь маш чухал багаж болно гэсэн. Тийм учраас түрүү ярьсан те бурханлаг нөхрөлд итгэж хүмүүсийн хувьд төлөвшөхөд итгэлийн амьдралаар өсгөхөд улам илүү Есүс Христтэй адилхан болоход Христийн нөхрөл найзууд бүр хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг байгаа байхгүй. Бүр өөр ямар ч хүнээс илүү нөгөө найзууд чинь. Ягаад тэгэхээр түрүү саний ярьж байгаа ойлголт те дотн цог тусам хоорондоо улам үргэсүүд ил болоод эхэлнэ. Ил болох тусам хоорондоо үргэсүүдээ улаагаад ярихаар улаагаад хилэнгүүтэлтэй тэгвэл найзаа энд чи энэ үргэсийг чинь ингүүл зүгээр юм байна гэдээ хоорондоо ярилцаад улам гоё болно гэсэн. Ингээд батаад чин чулуун оргил хоёр ингээд ирэхээр үргэсгүй болсон чин чулуун ган туяатай нөхөрлөختөө оргил үргэсгүй болсон оргил өөр тэр хойно байгаа хин нэгэнтэй нөхөрлөختөө үргэсгүй болсон чинь одоо дадлах нь цаашаага улам сайн сайхан дэлгэрэх гээд байгааз. Тэгэхээр тэр найз чинь бүр асар чухал ард тал тулаанд орохын өмнөх нөгөө нэг буудалтын дасгал хийдэг айрмын хуаран байгаад байгаа байхгүй бүр. Тэгээд аюулгүй үедээ тоглоом бишээ сургалтын сумаар хоорондоо үз тарж байгаа гэсэн үг байхгүй. Та хоёр хоёроо итгэгч л бол яаж мангацсан хуйлаа та хоёр хоорондоо уучлах чадна. Тэгээ ариун сүнс чинь байгаа учраас. Гэтэ хоорондоо заавал нэг юм энэ би биендээ асуудлаа ярьдаг энэ зүйл заавал байхгүй бол түр яриад байгааз те дайсан ажиллаа хийх гээд байгаа байхгүй. За тэгэхээр сая хүртэл бид нар ярьсан зүйл нь юу вэ гэхээр хоорондоо улам гүнз ирж, улам ард талмын болж, улам амжилттай хүрж, улам дуудлагатай хүрэхэд хэрэг бол хамгийн чухал зүйл болсон тэрхүү бурханлаг нөхрөлийн гол зүйл нь та эхлээд заавал шүү. Эхлээд заавал та ганцаараа амьсгалдаг байх хэрэгтэй гэсэн санаа шүү дээ энэ бол тий. Эхлээд та ганцаараа өөрөө тий одоо нөгөө нэг ойлголцдог тэр зүйл нь англи хэлээ та сурж ижил англи хүнтэй ярина шүү дээ. Тий? Англи хэлээр ярьдаг тийм орчин бохгүй. Сүнслэг нөхрөл гэдэг байгаа шүү дээ. Бурханлаг нөхрөл. Тэгэхээр та ганцаараа эхлээд заавал бурхантай ярьдаг, бурхандаа нөхрөлдөг. Бурхандаа нөхрөлөөсөн чинь гим нүглүүд ихсэн, ил болоод эхэлнэ. Ихснэхээс илүүгээр ил болно. Багасна. Гэхдээ ил ганц үйлдэгдэж байгаа багыгаа хүртэл илрүүлдэг болно гэсэн үг байхгүй юу? Гим нүглүүд багасдаг. Тэгээд ингээд улам гимшлүүд нь ихсээд ирнэ гэсэн. Тэгснэ хоорондоо ч гэсэн нөхрөөд ирэхээр тэр зүйл нь би биендээгаа ч гэсэн хоорондоо Библи сүртэй, Библи судал сүртэй яриад байгаа шүү. Тэм учраас та энэ үгийг бариад дараагийн нөхрөлөөсөө та заавал одоо Библийн багш нар бид наргүйгээр гэсэн үг шүү дээ. Пасторгүйгээр, ахлагч наргүйгээр та хоорондоо ярихдаа Библи судалтай, сүртэй заавал нөхрөлөх хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө вирус чинь нөгөө аимшигтай дайралт чинь заавал орж ирнэ. Тэгээ энэ зөвхөн найзууд яриаггүй. Ихтер нөхрөө хоёр ярьж байгаа гэж ярьсан те. Эсвэл христич компани, христич үйлчлэлч гэсэн заавал Библи сүртэй. Цуглаан дээр Библи судалчдээ шүү дээ гэж ярьж магадгүй. Үгүй. Тэр нөхрөлд чинь заавал дахиад Библи судлах хэрэгтэй байдаг байхгүй. Яг тэгэхээр хоорондоо нэгдэх гэдэг байгаа шүү дээ те. Тэр хоорондоо нэгдэхэд ойлголцоход чинь Библи судлах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр ямар ч үйлчлэл, ямар ч компани, ямар ч гэр бүл заавал Библи судлал суурьтай. Эсвэл теологийн яриа, сүнслэг амьдралын яриа суурьтай заавал. За тэгээд эрэнгүүд заавал гарч ирж байгаа зүйл нь түрүүний ярьж байгаа гим нүгэл сул талууд нь ингээд тэрнээсээ гэхээс илүүгээр дотносоод байгаа учраас дотнос хуйд би биэндээ итгээд эхэлдэг байхгүй яг өөрөөрөө байгаад эхэлнэ. Тэнгүүд өөрөөрөө байгаа биш хамгийн дотн хүмүүстэйгээ хүн өөрөөрөө байх магадлал хамгийн их байдаг гэж ярьдаг тийм учраас хүмүүс гэртээ очиод л яг зангаа гаргадаг гэж ярьдаг. Тэнгүүд та нар гэр бүлийг бий болгоод на гэсэн үг байхгүй уламд хоорондоо дотносоод жихэн гэр бүл болоод на гэсэн. Гэсэн чинь гэр бүл болж байгаа юм чи одоо манай чинчулуу хоёр одоо хинтэйгээ ядаж чинчулуунтайгаа өөрөөрөө баярлаа гэж ярина гэсэн үг байхгүй. Тэгээ өөрөөрөө байсан чинь вирус үргэсүүд илэрнэ гэсэн. Зөв шүү дээ тэгэх ёстой. Тэнгүүт нь зөв одоо яг зөв талбар дээр та нар бинийгаа бууга буудаж чадахгүй мангартаад өөрсдийгөө буудаад байна. Тэгвэл одоо зөв буудаж сураа. Бинийгаа биш цаана байгаа тэр байг буудаж сураамураа гэд дайны талбар дээр биш аюулгүй байд хоорондоо ярих боломжтой зүйл нь юу вэ гэхээр гимээ улаах гэдэг энэ зүйл яригдчихэж байгаа. Тэгээ энэ хоёр зүйл нь яг нэг тэрэгний хоёр дугуй шүү зэ. Бурхантай нөхрөлсөөр байна. Үр дагаварт нь сул торой байна, илэрсээр байна. Тэнгүүд нэрийг нь илчилсээр байна, хоорондоо ярилцаар байна гэсэн. Заавал муухай зүйл биш шүү дээ, тий. Хоорондоо бас үзэл бодлуудаа ярьж болно. ертөнцийг үзэх үзлүүд нь өөр дуудлагуудаа ярьж болно. Тэнгүүд тэр дуудлагууд чинь хоорондоо эвлэлт нь нэгдээд нэг гоё алсын араа болж болно шүү дээ, тий. Гэх мэтлэн дотор байгаа бүх юмаа ингээл ил болгоод на гэсэн үг байхгүй. Гэрэл асж байгаа учраас гэрэл дотор бүх юм чи ил болно гэсэн. Тэгээ энийг ерөөхдөө хамгийн сүүлд нь ингээд дүгнэх байдлаар ярихад байна шүү дээ, ингэж байгаа. Түрээсэн шүү дээ. Библи сүртэй нөхөрлөх үр дагаварт нь нэг юм зүйл гараад байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол харагдаа Библи сүнслэг амьдрал
хаанчлал хоёр зүйлийг л яг яриад байгаа. Энэ хоёр нь яг баланстай явдаг гинэ. Энэ хоёр зүйл ерөөсөө яг уг нь бол ингээ эхлэн номон дээр нэгдүгээр явахын дээр энэ цаашаага ингээд ер нь яригдах юм. Тэрний юу гэхээр үнэн ба хайр. Эфес 5:10, Эфес 4:15 дээр энийг маш гоё илэрхийлсэн байгаа. Яг гоо 2004 оны Библиэлд байгаа 13 он дээр яг энийг илэрхийлээгүй байлээ. 2019 дээр байлаа бас яг энэ үгээр. Тэрний үгээр ингэж байгаа. Хайр дотор үннийг ярих гэдэг санаа заяа. Энэ болохоор Библи тэр чигээрээ бацхад яг энэ балансыг ярьдаг гэдэг байгаа байхгүй. Яг энэ бодит байдал. Одоо Джон Маккартер гэдэг доктор яг энийг бол яг энэ үгээр энэ тунхаглаар хэлж байгаа байхгүй. Сүнслэг амьдрал, Библи, христтгэлийн амьдрал, хаанчлал яг энэ балансан дээр л тогтдог гэдэг байгаа байхгүй. Үнэн тэгээд хайр. Тухайн хаанчлалын, тухайн нөхрөлийн, тухайн бүх зүйлийн, бүх үйлчлэлийн гол зорилго нь үнэн. Үннийг өөртөө олж идэх эсвэл үннийг тунгаглах, үннийг тараах. Үнэн гол зорилго. Гэхдээ энийг хайр дотор хийдэг гинэ. Хайр дотор. Хайр дотор үннийг ярих. Тэгээ энэ нэшнийтэй маш сонирхолтой хайр. Эфес 5:10, Эфес 4:15 дээр санийх ярьсан те. Хайр дотор үннийг ярина. Тэгээд тэргүүн болох түүн рүү Христ рүү бүх талаар өссөе. Нөгөө нэг гал руугаа, нар руугаа ойртоод яа гэж ярьдаг байхгүй. Улам дотносоод яа гэж ярьж байгаа. Тэгсэн чинь энэ хүү хайр доторх үнэн. Үнэн ба хайр гэдэг зүйл нараа өмнөх 3 ишлэлийн өмнө ингэж юм хараа. Эфес 4:13 дээр бид бүгд итгэхгүй ба Бурхныг хүүг мэдхгүй дор нэгдэх хүртлээр төлөвшсөн хүн болтлоо. Христийн дүүрэл чанарын хэмжээнд хүртлээ ингэ хэжээ. Хардаа Христийн дүүрэн байдал гэж ярьж байгаа байхгүй. Одоо энэ тодорхойл энэ Библийн теологийн тодорхойлцоо. Энийг та нараа чийлж чадвал маш ойлгомжгүй. Христийн дүүрэл чанар гэж юу яриад байгаа. Христийн дүүрэн байдал гэж юу яриад байгаа. Христийн дүүрэн байдал руу хүмүүс бид нар ингээд энэ дүүрэн байдал тэр стандарт хүрэхийн тулд яваад гэж яриад байгаа байхгүй. Бидний бүх амьдрал. Тэгсэн чинь энийг хараад түрүүн Иохан номын бичээч нүүрээ маш тодорхой хэлж байгаа. Үг нь мах бод болж бидний дунд орчин бид түүний алдар суг үтсэн. Нөгөө 3 жилийн хамтын амьдралаараа хамгийн сүүлд амьд үлдсэн байгаа энэ өгшин үгэн болцсон Иохан энийг бичиж байгаа байхгүй. Бид Есүсийн алдар суг нь үтсэн нөгөө амийн үг. Энэ хардаа эцгээс цор ганц төрөгчийн алдар бөгөөд нэгүүлсэл ба үннээр дүүрэн байсан юм а гэж байгаа. Христийн дүүрэн байдал гэдэг нь нэгүүлсэл, үнэн гэдэг хоёр яриад байгаа байхгүй. Нэгүүлсэл гэж ярихаараа илүү ингээд жоохон задлаад судалгаа хийгээд ярих юм бол хайрыг ярьдаг байхгүй. Хайраас л нэгүүлсэл, инрэл тэрхүү бүх уучлал, өршөөл нь гарч идэг. Тэгэхээр хайр ба үннээр дүүрэн байсан гэдэг нь Есүс Христийн дүүрэн чанар гэж яриад байгаа. Дүүрэн чанар. Тэгэхээр энэ тэнгэрлэг баланс ерөнхийдөө бол тухайн нөхрөлт чи яригдана гэсэн үг байхгүй. Библи судлал сүртэй гэж ярихаа яг энд яригдана гэсэн. Үннийг улам илүү ойлгосоо байна. Тэгээ үннийг энэ Библиэлд ингэж хэлсэн шүү дээ. Ой чи гэж хэлэхгүй. Хайрын дотор ярина гэсэн. Хайрын дотор ойлголцол дотор. Тэгэхээр хайрлах чадах хамгийн магадaltaй ганцхан хүн чинь ганц бүлэг хүмүүс чинь найзууд чинь байхгүй юу? Хамгийн дотны найзууд чинь. Би та нар ингээд гадарлаж байгаа. Дотносоо найзлаад ирэхээр бүр зоргоороо ярьж чадхаа болчихдог байхгүй юу? Йоо мэдээж та ярина. Гэтэ хатуу үгийг яаж гомдоох уу хэлхийсэн гэдэг хүсэл цаанаас ч мөр юу болдог. Бүр наа нэг хамгаалцаа ороод ирэх бүр амар ингээ оршил ярьж байгаа л те. Чи ингэж ойлгоог үзмэцгээл бүр ингээ та нар хөндөнгөө сонсох юм бол ингээ ямар ядаргаатай ярьд хоёр зүгээр л ингээ гिचгээр юм байхыг чи ингээ гэтэл мэдээд байгаа байхгүй бүр ингээ наа буруу ойлгох магадaltaй бүх зүйлийг ингээ тавьж байгаад яг ингэж энэ зүйлийг би ярьж байгаа шүү дээ. Чи энэ дээр яг ингээ найзаа мэзаа гэдэг ингээ нөгөө үннийг хэлнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ зүйл яригдж байгаа гэсэн. За тэгээд хамгийн сүүлд бүгдээ эндээс гарч байгаа 3 үр дагавар заяа. Энэ ишлэгийг уншаад тэгээ бүгдээ өндөрлөн. Энэ хүү Иохан номын бичээч нартаа Иохан номын 1-р Иохан 5 бүлгийн турш энэ 3 зүйлийг зорилгыг ярьж байгаа. Энэ дээр бичигдсэн энэ бүх зүйл нь би ийм 3 зүйлийн төлөө би бичлээ гэж ярьж байгаа. Харах юм бол бичлээ гэдэг. Өөрөөр хэлбэл өнөөдрийн яригдсан энэ сэдвийн дагуу бол энэ нөхөрлөлийг хийж чадвал дараах 3 зүйлийн төлөө 3 зүйл бий болно гэсэн. Бүгдээ хамт уншийдэх. 1 2 3 Баяр баясгалангаа гүйцэд болгоё гэсэндээ бид үүнийг бичлээ. За энэ 1-р хэн 1-р Иохан 1:4 дээр баяр баясгалан баяр хөөр бий болно гэсэн. Яг энэ зүйл бий болох юм бол мөнгнөөс үл хамааран, өвчин зовлонгоос үл хамааран энэ бий болоод байна гэсэн. Тэгэхээр саяны ярьсан зүйлсүүд мөн хэрэгтэй байна уу? Хэрэггүй үстэй. Аль хэзээ хажууд чинь байгаа найстайгаа шууд хийгээл хэлнэ гэсэн. Тэгэхээр мөнгө олж иж төрөх шаардлагагүй баяр хөөр бий болох гэдэг байгаа байхгүй. 1-р Иохан 2:1 дээр хамт уншия. 1 2 3 Бяцхан хүүхдүүд минь та нарыг нүгэл бүү үлдээсэ хэмээн би эдгээрийг та нарт бичиж байна. Юу гэсэн үг гэхээр ариусгал ярьж байгаа.
нүгэл хийдэггүй ариун байдал. Энэ ариун байдал чинь өөрөө бүр асар том хүч чадалчтэй. Хуучин гэрээний үед ариун байдал бузар байдлаас зүхтаадаг байсан шүү дээ. Тэгж бүр хуулиндаа хэлж байгаа байхгүй. Бузар юмд битгий хүрх юм бол ингэж яаж байгаа дахиад зөв амьдралаар амьдарч болно. Гэсэн чинь шинэ гэрээн дээр яасан гэж Есүс өөрөө бузар хүмүүс рүү яваад байгаа байхгүй. Өвчтэй, зовлонтой, уйман өвчтэй хүнд гар мараа хурж мөрөө. Тэгэхээр шинэ гэрээний энэ ариун сүнсний ариун байдал яриад байгаа энэ ариун байдлыг бид нар мөшгөөд энэ бий болох тусам нөгөө сайн мэдээ, нөгөө нөхөрлөл гэрэл давс болох, нөгөө хүчтэй байх зүйл чинь зүгээр цаанаасаа зүгээр галаараа шахтаад байна гэсэн үг байхгүй. Тэгээ зүгээр л ингэ явж идэл тэр гал манай зүгээр нар явж байна гэсэн. Тэгэл ойртсон болгон маань тэрэнд илрээл гимшээл бүр ингэ супернатурал юм яриад байгаа. Маш боломжгүй юм шиг. Гэтэл бид нарт л зөвхөн боломжтой гэдэг байгаа байхгүй. Энэ нөхөрлөлийг хийж чадвал 3-дугаарт 1-р яхан 5-13 1-2-3 та нар мөнх амьтаа гэдгээ мэдээсэй гэсэндээ би Бурхны хүүгийн нэрд итгэдэг та нарт үүнийг бичлээ гэж байна. 3-дугаарх нь юу вэ гэхээр авралын баталгаа гэж байгаа. Юу ч болсон би аврагдсан гэдгээдээ эргэлздэггүй. Тэгээ мөнх амьтаа гэдгээ бат итгэлтэй. Тэгээ эн чинь ингээд таны авралын дуулга гэж ярьдаг те. Эн чинь байгаа цагт ямар ч дайсан, ямар ч зүйл бид нар хин гэдгээ хиний талд, ард талд ямар тулааны тэнгэр элч нар хэдэн мянгаараа хэдэн легионоороо зогсож байгаа гэдгээ мэддэг нэгэн худал хуурмгийн эсрэг юу ч хийж чадна те. Тэгээ ямар ч гайхалтай үр дагавар гарч бүх зүйл нь бий болно гэсэн. Мэдгүй одоо бурхан танд юу хэлж байгаа юм бүү мэд. Тэр гоёгоо зүйлсүүд бий болно гэсэн үг байна. За тэгээ бүгд хамтдаа дүгнэлтээ харъя те. Ерөөсөө эдгээр зүйлсүүдийг л голчлон ярьж байна гэж та ойлгоорой. Тэгэхээр библиэг нөхөрлөл түрүү ярьсан тэр бүх сайн сайхан зүйлд хүрдэг те. Бүх улам гүнзгийрсээр байдаг, улам үр жимс, улам цацарсаар, улам ялалтандаа баяр хөөр те сайн сайхан эд баялаг, сүнслэгч бай, бодитч бай ивэл ирүүл орж ирдэг. Мэдгүй ямар ч эзний өхийг хүсэж байгаа ямар ирүүл байна. Тэр зөвшөөрсөн бүх өрөөллийг бий болгодог бие бурханлаг нөхөрлөл нь нэгдүгээрт заавал Библи сүртэй гэж ярьж байгаа. Библи судлал сүртэй шүү. Библи судлал сүртэй. Өөрөөр хэлбэл зүгээр Библи уншичаад болдог биш. Энийгээ цааш нь бүр задлаад бүр мах цусандаа оруулдаг. Та ганцаараа бас та хоёр хоорондоо. 3-дугаарт тэг ингээд судлаад ирэнгүүт нь дараах баланс л яригдана гэсэн. Дугаар судалж ойлгож ухаарж байгаа зүйл чинь үннийг илчлээд байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр үннээ гол зорилго болгоно гэсэн үг. Би энэ үнний төлөө үнэн та нарыг чөлөөлнө гэж байгаа шүү дээ. Миний амьдралын эзэн болоод энэ үнэн гэсэн үг байхгүй юу? Үнэн. Есүс Христ ч өөрөө үнний үг байхгүй юу? Үг Бурхны үг бол үнэн. Үг бол өөрөө амийн үг Есүс Христ. Тэгэхээр тэрхүү Есүс Христ таны амьдралын эзэн гэж байгаа бол Библийн үнэн таны эзэн байх ёстой гэсэн. Гэхдээ болоогүй энэ үнэн өөрөө хайр нэгүсэлтэйгээ заавал хамт амьдралаар биелдэг. Тэр нь хайраар бүгдийг хийнэ хийдэг байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр хамтдаа бүдээ залбирахтаа та гол зүйлд бодоорой заяа. Библи судлалыг та маш бодиттой та хоёр та нар хоорондоо Библи судлалыг нөхрөлдөө оруулаач. Тэг би нэг яг саяхан болсон нэг одоо бидний дунд болсон нөхрөлийг санаж байгаа байхгүй юу? Манай ирчүүдэрээ болсон. Тэгээд тэгсэн чинь ингээд нэг яг бид нар ингээд Библи сурт нөгөө нэг одоо юу гэдэг Библийн дагуу гэхээс илүүгээр ингээд тухайн яг ярих хэрэгтэй юм а ярьсан ингээд илүү гоёмдоо дотн байх юм байх. Гэтэ нэг зүйлийг би ингээд мэдэрсэн байхгүй. Та хэд мэдэрсэн. Гэтэ би яг нөгөө цаганч болж исэн, орой болж исэн тэгээд манайс ингээд ерөнхийдөө бол ингээд та бензин дуусч байгаа. Гэтэ надад бол бензин гаруул гарахаар байхгүй. Гэтэ гарах намайг улам дахиад шүнжэнгөөч ярилцахад хүргээгүй нэг зүйл байсан байхгүй. Тэр нь юу гэхээр ингээд бүгд бид нар мэдэрсэн дээ. Ярианы сэдвүүд дууссан. Санаж байгаа бол тий сэдвүүд дуусаа та ингээд тий за өөр ингээд зайл бүгдэнд нь өөрлөгөө гээл тий за өөр сэдв хүнд хүмүүс байна маа нэг байхгүй. Гэтэл ингээд Библи рүү теолог руу орвол асар их сэдв байгаа тий. Тэг яг энэ зүгээр жишээ шүү. Мэдээж тэр нь яг хитрхи зөмөрөө орой ярьсан учраас амрах шаардлагатайсан байж магадгүй. Гэхдээ хэлэх гээд байгаа санаа Библи сүртэй байх юм бол хэзээ ч дуусахгүй байхгүй. Хэзээ ч аадлаа бодол бурхан юу ч бэлдэж магадгүй. Тэгэхээр бүгдээ хамтдаа маш бодиттой нөхөрлөлүүдээ Библи суртай Библи судлал суртай нөхөрлөл болгоцгоё гэдэг дээр та заавал хэрэгжүүл гаргаач. Тэгэхгүй дайсан дахиад ярина штэ. Сарын дараа та найз чинь нөгөө дотны найз чинь цуглаанд явахаа болцсон байж магадгүй штэ. Ягаад тэгэхээр та энэ сарын хугацаанд Библи судлал суртай, теологи судлал суртай, христтгэл суртай нөхөрлөл хийгээгүй нэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр цөмөр яг энэ судлал суртай нөхөрлөлийг хийдэг байцгаая. Бүгд хамтдаа залбирцгаая.